засгийн газраас гурилт тэжээлийн үйлдвэрүүдэд 3% хүүтэй нийт 150 тэрбум төгрөгийн зээлийг олгосноор тариаланчид улаан буудайгаа борлуулахад бодит дэмжлэг болно гэж харж байна. Улсын хурлын байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны ажлын эсгийн гишүүд Дархан Уулын аймгийн тариаланчтай уулзаж саналыг нь сонссон байна. Аж ахуйн нэгжүүд хөнгөлтэй зээлэнд хамрагдсанаар тариаланчид үр тариагаа борлуулах боломж гарч ирнэ гэсэн хүлээлттэй байна. Төрөөс газар тариалангийн салбарын үнийн бодлогод анхаарах урамшууллын хэмжээг нэмэгдүүлэх зэрэг хэд хэдэн асуудал толгомж байгаа талаар тариаланчид саналаа хэллээ. Тариалангийн бодлого гэж ярихаар үн бид нар ер нь хэдэн төрөний будаа ямар үнэтэй хаан тушаахыг бид нар ширээс нь гэрэлгүй юм шиг л явж байна шүү дээ. Гурлын үйлдвэрүүд үндсэндээ тэгэл намар өөрсдөө үнэ тогтоолол. Энэ үнийн тал дээр зөндөө ярихгүй бол одоо энэ салари тос хэдэн төр болчихж байгаа билээ. Доллар хэд байхад энэ удаа нүн хэд байлаа. Одоо баг салигч одоо 3000 төгрөг боллоо шүү дээ. Одоо ирэх хавраас ирэх жил ингээ яг бол хор грифтийн үнэ одоо нэмэгдэх гээд байна. Хэрэв нэмэгдэх юм бол тарилж өршин чийч чадахгүй, тариандаа ч хор цоцч чадахгүй. Энэ жилэс бид нэр одоо авж байгаа өрн дээр урамшуул олгоно. Тэрнээс тариалмж тулгын нөөцсөн өрн дээр урамшуул олох бодлого бол биш ээ. Энэ бол явахгүй. Бид нэр үрийн хангамжийг бүрдүүлэхэд бол супер элит элит төр үйлдвэрлэлдэр урамшуулын системийг тогтцоог бий болгож чаж тэгээ цаашдаа бид нэр өрийнхөө аж ахуйг одоо өрийнхөө хангамжийг бүрдүүлэх юм нөхцөл үүснэ гэж ингэж харж байгаа. Тийм учраас хэдүүлээ энэ чиглэлээр бол явна. Тэрнээс одоо бүх зүйлийг урамшууллаар шийднэ гэдэг бодлого бол одоо ард тоцорсон баха. Энэ бол төвөгтэй асуудал. Түүнчлэн ажлын хэсгийн гишүүд гурил үйлдвэрлэгчдийн саналыг сонслоо. Тухайлбал хоногт 150 тонн үр тариа тэрэмд хүчин чадалтай үйлдвэрлэл компани энэ жил тариаланчдаас 20,000 тонн үр тариа худалдан авчээ. Улаан буудайн чанар муу байгаа нь тулгунтсан гол асуудал болж байгааг үйлдвэр удирдлагууд хэлж байна. Үр тарианы чанарын хувьд бол сүүлийн жилүүдэд жилэр өгцөн байгаа муудж байгаа тал байгаа. Жил жидэлт нэг асуудал гардаг юмрхүү юм байгаа. Энэ жилийн хувьд бол хэдий их хэмжээний үр тариа хураа авсан байгаа боловч одоо яг гурилан үйлдвэрүүд авсан тарианы хувьд бол хангалттай хэмжээнд бас биш байгаа. Энэ жил усны хэмжээнд тариалт нэмэгдсэнтэй холбоотойгоор гурилан үйлдвэрүүдэд илүүдэл гарч байна. Тиймээс 100-150 мянган тонн шаардлага хангасан стандартын улаан буудайг засгийн газар их үүсвэр гаргаж бодлож авахар болоод байгаа юм а. CNG буюу байгалийн шахсан хийн түлшний импорт цаасан учраас 6 сургуулийн автобус сурагчдад үйлчлэх боломжгүй болсон.